бас харанхуй. Хэдэн дун би өнгөр үзэл ондоо, эсрэг өнгөр ялгарх дамай онцгорлог. Эйн тэндээ сохсоо цайгүй хөчилнө. Бансан онтой жүсэж баг үнсгөө шахалдэ. Үнсэн багны хацар үнэ дадал хашахвэ. Зүсэн багтайгаа би тарсан одод үнтлээндээж. Түр хүпсөөр дотроо шатсаар шарлсаар. Барсан одон дай жүсэж баг үнсгөө шиахалдээм. Үнсэн багни хацаар үнээ дадан хасяхвэ. Ингээд оосоо бацсан мөнтэй